Сүүлийн жилүүдэд захим орчинд бусдын зургийг зөвшөөрөлгүй нээлтэлж нэр хүндэд нь халдах явдал газар авчээ. Энэ нь хүний эрхийг ноцтой зөрчиж байгаа явдал гэдгийг албаныхан хэлж байна. Хэргийн хохирогч нь ихэвчлэн эмэгтэйчүүд байдаг гэсэн судалгаа гарсан байна. Сүүлийн үед Архангай аймагт захим орчинд бусдын нэр хүндэд халдах явдал газар авч байгааг их сурулж өгүүлж байна. Өнгөрсөн оны тухай захим орчинд зургийг нь ашиглан нэр хүндийг гутаанд оромжилсан 6 гомдол ирсэн бөгөөд 1-р улирлын байдлаар 2 гомдол аймгийн цагдаагийн газарт иржээ. Эдгээр гомдлын дагуу бүртгэлийн хэрэг нэн шалгаж өнгөрсөн оны 6 гомдлын 3-ыг нь шийдвэрлсэн байна. Энэ бол эрэг үеийн 13-14 хэсэг цааснаар худал мэдэл тарах гэдэг одоо гэмтрэгээ зөүлчсэн байдаг. Тэгээд одоо бол 20 энэ оны 1-р үйлрлийн байдлаар бол 2 гемтэр хэр бүртгэлтэйг нэгдэд ямарсан шалгагдаж байна. 2021 онд бол 6 гемтэр бүртгэлтэн шалгагдсанаас одоо 3 гемтэрг нь бол шүүх хэрэгцлийн шийдвэрлэгдсэн баг. Энэ бол одоо нөгөө л хоорондын хувьд харамжгүй харьцаанаас болж маргалцсан ч гэдэг юм уу, сонжингийн сэтэл төрч гэдэг юм уу, ямар нэгэн ачаасан төрлийн төрчлөөс болж гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар л үлдэгдэж байгаа гемтэр баг. Тэгээ энэ гемтэргийг үлдэх юм бол эрэг үеийн 13-14 хэсэг цааснаар бол одоо 451 жис 1300 нэгжтэй тэмцэх хэмжээний төрөөр торгох, эсвэл 240 цагаас 720 цаг хүртэлх хугацаагаар нийт цаг ажил хийлгэх, эсвэл 1 сар 3 сар хүртэлх хугацаагаар зорчихыг хязгаарлах гэсэн юм. Эргүүгийн одоо гол засан хариуцлага хүлээлгдэх юм хэмтэр. Захим орчинд нэр хүнд гутаасан гүтгсэн гэх гомдол бүрт хариуцлага хүлээлгэх боломжгүй гэдгийг албаныхан хэлж байна. Зөвхөн эрүүгийн хуулийн 13-14 дэх хэсэг заасан гэмт хэргийн шинжийг хагуулж байгаа тохиолдолд хариуцагчид тухайн зүйл ангиар хариуцлага тооцдог байна. Харин тухайн зүйл ангид заасан шинжийг агуулаагүй тохиолдолд хэрэг нэгхээс татгалзаж шийдвэрлэдэг байна.